Улсын дүр бүжгийн Эрдэмийн театрын 60 жилийн ойд зориулв. За энэ онд театрын маань дүр бүжгийн Эрдэмийн театрын маань 60 жилийн ой болдог. 160 гэдэг нь бас их хугацаа. Тэгээд манай биш тийм одоо Европын энэ их урлагийг Монгол төмөнд жинхэнэ одоо дуур гэдэг утгаар нь, балет гэдэг утгаар нь үзүүлээд ард түмэндээ үзлээ 60 жил болсон байна. Тэгээд миний хувьд энэ 60 жилийн дотор яг 50% нь бол энэ театртаа цэлд очноор ажилласан. Тэгэхээр зэрэг энэ театрын маань энэ их том ой бол бидний хувьд, ахмад бидний хувьд яг бидний баяр, үнэхээрээ сайхан одоо энэ баярын бас энэ их сайхан үйл ажиллагааны бүтэн жилийн одоо тэмдэглэлт үйл явдлууд үргэлжилсээр байна. Тэгээд энэ театр хаан 60 жилийн баярын мэд хүргэе. Энэ дуур балетад ирж бидний уран бүтээлийг эн дэлхийн сонгодгуудыг бүлээн авч үздэг, дэлхийн сонгодгийг сонирхдаг, шүтдэг ийм сайхан үзэгчд та бүхэндээ энэ Дөрөвжгийн Эрдэмийн театрын 60 жилийн ойн баярын мэд хүргье. Тэгээ энэ театрын одоо ойн хүрээнд олон сайхан одоо үйл явдлууд болж байна. Одоо шин сайхан дуур маг гэдгэж дэлхийн алдартай сонгодгууд дуур тавигдж байна. Мөн залуучууд өөрсдийнхөө уран бүтээлийн одоо тоглолтыг тоглож байна. Би даасан уран бүтээлүүдэд тоглож байна. За үүний нэг жишээ бол манай Дөрөвжгийн Эрдэмийн театрын гоцлол дуучин Цэрэнчуд маань сайхан төсөл одоо хэрэгжүүлж төсөл гэдэг маань энэ дуурийг одоо Монгол төмөндөө сонсогч төмөндөө улам их ойртуулж улам одоо ойлгуулах гэж одоо нэг юм сайхан ажлыг хийдэг. Тэгээд эхнийх нь бол сонгодог одоо Монгол дууруудын одоо тэр чиглэлээр их сайхан төсөл боловсруулж төсөл тоглолт хийж CD гаргаж, ном гаргаж их олон сайхан тэмүүл төсөл боловсруулсан байгаа. Боловсруулад хийсэн байгаа. Тэгээд энэ удаад бас 60 жилийнхаа ой зориулаад их том төсөл одоо барьж аа нэг зэрдэг. Тэгээд төслийг одоо санаачлаад явж байна. Тэгээд дөрийн дуучны хойд одоо ийм сайхан залуучууд ийм сайхан зүйл үйл хийхэд бид нар бол маш их баяртай байдаг. Сэтгэл санаагаар дэмжиж баяр хөөргөж одоо улам их амжилт хүсэж ингэж суудгаа. Тэгээд энэ удаагийн төсөл бол дэлхийн сонгодог Монголд гээд одоо дэлхийн бас 3 орноос балетчин мөн одоо хятад улсаас дөрийн сопрано холоотой дуучин Орсын холбооны улсаас баритон холоотой ийм сайхан дуучид ирж Цэрэнчудтай нийлээд дэлхийн сонгодгийг Монгол төмөндөө үзүүлэх ийм сайхан төсөл болж байна. Дэлхийн сонгодог Монголд Монгол улсын дүр бүжгийн Эрдэмийн театрын гоцлол дуучин Үнзий бүрэнгийн Цэрэнчунд Орсын холбооны улсын Красноярск хотын дүр бүжгийн академик театрын гоцлол дуучин Александр Михайлов. Бүгд нэрэндх хятад ард улсын Шанси мужийн их театрын гоцлол дуучин Жан Лэ. Тэгээд Цэрэнчунтын хойд бол одоо миний сайхан багш, хайда багш юм аа. Одоо бас артай шавин гээд үнцэндээ надад намайг энэ дуурийн урлаг төтөлж оруулсан хүн бол энэ алдарт хайдгүйч бидний одоо загалмайсан эцэгч гэж хэлж болно. Энэ дуурийн сорголтыг үндэслэгч, энэ дуурийг одоо энэ Монгол хөрсөн дээр Монгол ард түмэнд анх одоо авчирч дуулж сурхаж энэ сорголтыг бий болгосон ийм анхан хүний одоо хүчээр би одоо энэ анх шалгалтанд орж эн багш хаан ачаар би дөрийн дуучин болох ийм анхны одоо сургуульд шалгуулж хөчөн бүчтэй гэдэг томдуулаач сургуульд нэгэлсэж орч тэндээсээ цааш би орсон албаны сургуульд авсан. Тэгэх
тэгэхээр зэрэг цэрний чонд битэр нэг бодлын бас нэг багшийн шагуч ойлгож байна. Ягаад гэвэл цэрний чонд маань эхний хаан одоо мэрэгчлийн 5 жилийн бол соёл урлагийн их сургуулийн дээр манай хайдаг багшийн маань алдартай хайдаг багшийн маань одоо шав болж энэ сайхан эртний мэдсэмшэд Ленинград одоогийн Санкт-Петербург хотод хөгжмийн дээд сургуульд суралцаад ирсэн. Ингээд одоо дөрөнгө театрын хөсөлтөөчнөр ажиллаж явах хугацаанд их олон сайхан төслийг хэрэгжүүлж энэ дөрөнгө театрын 60 жил маш том одоо бэлэг барьж байгаа гэж болно. Өөрийн уран бүтээлэр бэлэг барих хаас гадна өөрө төсөл хэрэгжүүлнэ гэдэг нь маш том ажил. Тэгээд одоо дуучин дөрөнгө дуучны хувьд цэрэн чонтойгоо амжилт төсөж байна. Ягаад гэвэл зүгээр суудгүй тийм хөвт байгаа юм. Тэгээд хизээний бүр оюутан цагийн хизээний би даасан товолт хийж явах юм гэх юм байна. СТ гаргаж явах юм гэх юм байна. Ерөөсөө зүгээр суудгүй гэдэг нь дандаа энэ урлагийнхаа төлөө энэ дуучин мэрэгчлийнхаа төлөө маш их хийдэг юм. Сайхан одоо хөдөлмөрч юм сайхан дуучин байгаа. Тэгээд хөдөлмөрлөө зүтгээд ингээд явж байгаа. Одоо сэтгэл санаагаар дэмжих юмсан гэж боддог. Нээ чадах зүйл байв гэдэг. Одоо туслах юмсан энэ сайхан зүтгэлтэй ийм одоо соёлтой манай цэрэг чонд чинь. Тэгээд мэрэгжилтэй маш их хайртай ийм хүн байна гэдэг бол бас их хор байдаг. Хүн өөрийнхөө мэрэгжил бүр нэвт шингэж орсон. Энэ дуурын дуучин болохоос гадна энэ сонгодог урлагийн сурталчлах энэ ажилд өөрийнхөө хүч чадал юу байдгийг тэр бүхнээ зориулж авдаг энэ сайхан дуучин тэгээ цэрэн чадтай энэ төсөлтөө улам их амжилт олон гэдэг нь мэдээж тэгээ дахин дахин сайхан төслүүд хэрэгжүүлж өөрийнх нь хувийн уран бүтээл болон дөрөвжгийн эдвийн театрт олж байгаа тэр хоцрол дуучныхаа ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. 2023 оны 5 дугаар сарын 9-ний 19 цагаас тасалбарыг Ticket Ticketmaster-с утас 99-9-62-95 дөрвөлжгийн Эрдэмийн театрын дайснаа дэлхийн сонгодог Монгол. За энэ төслийн онцлог бол миний ойлгосноор эхний хэсэг нь бол энэ орон орноос ирсэн энэ дуучид өөрсдийнхөө хил дээр өөрсдийнхэн бас сонгодог жишээл одоо Оросд бол мэдээж олон сайхан сонгодог романс байгаа. А дээр нь манай одоо цэрин чонд бол Монгол романсуудыг дуулна гэж байгаа. Энэ нь одоо дэлхийн сонгодог Монгол гэдэг маань Монгол сонгодог дэлхийд гараасаа гэж ер нь залуу дуучууд иймэрхүү төсөл бас хийгээд байгаа. Тэр нь их сайхан таашаалтай. Манай Ариун Батар бас Монгол сонгодог гэж Монголын дууг дэлхийд гаргана гэдэг нь амар төвшин ч гэсэн гэдээ дуулаа явж байгаа. Яг тэрнтэй адил цэрэн чонд энэ Монгол армансуудыг энэ дэлхийн сонгодог одоо бас энэ уран бүтээлийн дунд оруулна гэдэг маань Монгол одоо дууг дэлхийд гарах яагаад болохгүй ч дуучт нь одоо айлэрт дэлхийд одоо дэлхийн том театрт дуулж байгаа учраас уран бүтээлийн дагаад бас дэлхийн сонгодгийн энэ одоо хүрээлэлд орох орцсон байгаа ихний заримдуу. Тэгэхээр одоо энэ рамасууд бас ороосоо гэж одоо энэ цэрэн чонтой маар хүсэл байгаа учраас энэ дэлхийн сонгодог Монгол гэсэн тоглолтонд бас оруулж өгч байгаа их онцлог. За энэ тоглолтонд Монголын рамасуудаас жишээ нь дурдах юм бол Билэг жаргалын Чэмэндэ гэдээ бас нилийн сүлүүд дуулагдаад байгаа цэрэн чонд ерөнхийдөө өөрийнхөө уран бүтээл одоо уран бүтээлийн санд бий болгоод дуулаад байгаа энэ сайхан дарамаас бас дуулагдана. Дэлхийн сонгодог Монголд. Дэлхийн сонгодог Монголд.